Сайн байна хотын сүмийнхээ та нартай энэ өдрийн мэндийг хүргэж байна. Тэгээ зүрх сэтгэлд маань үргэлж ойр дотн байдаг та нар маань Бурхны аврал болоод түүний өдөр тутмын нэгүсэл дотор өчтэй бас зоригтой алхаж байгаа гэдэгт би итгэлтэй байна. Өнөөдөр бидний зөвхөн хүч чадал зориг төдийгүй ер бусын гүн гүнзгий баяр хөөр үнэхээр хэрэгтэй байгаа. Ариун сүнс үнийг мэдэж байгаа. Тэм учраас ариун сүнс миний бас таны зүрх сэтгэлд бялхмаар ажиллаа хийж түүний ажлууд улам эрчимжиж Есүс Христийг ховчлон таньж мэдэх их мэдлэгт маань одоо хүчтэй түлхцийг өөх болтгоо гэж би таныг Есүс Христийн нэрээр өрөөж байна. Бидний бурхан эзэн мөнхөд алдаршиж, бидний бурхан эзэн мөнхөд магтагдаж, мөнхөд хүндлэгдэх болтгоо. Өнөө өглөө бид нар таны ариун нэрийг, таны ариун мөн чанарыг, таны хэн болохыг бид нар магтаж, бас хүндэлж бид нар таныхаа ариун нэрийг өрөөж байна. Учир нь та бол үнэхээр хаадын хаан бөгөөд эзэдийн эзэн юм. Та бүх цаг үеүүдийг эзэгнэж захирч хаанчилж байдаг нэгэн. Та бүх хаанчлалуудыг, бүх хаант улсуудыг та бүх гүрэн хийгээд бүхий л эрх мэдлэлтэнгүүдийг захирагч нарыг та өөрийнхөө хөл дор байлгадаг. Тийм бурхан юм а. Та бол сүр жавхлантай бөгөөд таны цог жавхлан үнэхээр энэ дэлхийг дүүргэх болно. Далайн усаар дүүрдгийн адил энэ дэлхий таны алдраар дүүрэх болно гэдгийг би Есүс Христийн нэрээр ярьж байна. Та энэ дэлхийг хүүгээ илгээснээрээ тайвшруулсан юм а. Та энэ дэлхийг хүүгээ илгээснээрээ аварсан юм. Тийм учраас өнөөдөр таны авралыг зогсоох, таны авралд садаа олох ямар ч хүчин зүйл хинч энэ тэнгэр дор мөн энэ газар дээр байхгүй. Та үндэстнүүдийг эрх мэдэлтэй бүрэн атгасан. Та энэ үндэстэнг өөрийнхөө мэдэлд ор байлгадаг бурхан. Тийм учраас бид нар яг одоо зүрх сэтгэлээ таны өмнө авчираад талархалтайгаар бас гүн даруусалтайгаар таны эрх мэдэлд бид нар мөргөж байна. Танаас өөр эрх мэдлүүдийг бид нар шүтэж, биширч, танаас өөр эрх мэдлүүдийг бид нар дэмжиж, хөхүүлэн сайшааж амьдрдаг хүмүүс байхыг хүсэхгүй байна. Харин бидний дэмждэг, бидний хөхүүлэн сайшаадаг, бидний мөрөгдөг, бидний хүндэлдэг цорын ганц эрх мэдэл бол бүхий л хаадуудыг захирдаг хаан, бүхий л эзэдүүдийг захирдаг эзэн болох бидний хаан Есүс Христ түүний эцэг бурхан муу юм а. Мөн бидний зүрхэн дотор амьдардаг ариун сүнс муу юм а. Үнэхээр танаас өөр агуу нэгэн гэж байхгүй гэдгийг би дахин зарлахыг хүсэж байна. Тэрслүү байдал дотроо таныг үл хүндэлдэг хүн бүхэн, үндэстэн бүхэн, овог аймаг бүхэн, хилтэн бүр таныг эзэн гэдгийг хүлээн зөвшөөрч таны өмнө өвдөг сөхрөх тэр өдөр ирж яваа юм а. Тэр өдөр хаан нэгтэй байгаа биш. Тэр өдөр биднийг чиглээд ирж явна гэдгийг би Есүс Христийн нэрээр ярьж байна. Тийм л учраас бид нар өдрөөс өдөрт мөнхийн эзэн таны хүч чадал дотор хүчрхэгждэг. Өдрөөс өдөрт загалмайн хүчээр бид нар өөрчлөгддөг. Өөр юунийч хүчээр биш, өөр хинийч хүчээр биш. Өөрийн хүмүүсийг өөрчлөх нь таны хайр инрэл, таны гайхамшиг. Бидний өөрчлөлт таны гайхамшиг. Бидний өөр болж таны дүр төрхтэй, таны хүүгийн дүр төрхтэй адилхан болж байгаа нь гайхамшиг. Үүнээс илүү гайхамшиг, үүнээс том гайхамшиг гэж байхгүй юм а. Тийм учраас талархалт аав минь ээ. Таны хүүгийн нэрээр, таны хүүгийн амиар өөрчлөгдөж байгаа бүхий л хүмүүсийн төлөө, шинэ бүтээлүүдийн төлөө би танд талархал өргөж байна. Би нэгэн удаа танаас асууж байсан. Мөнхийн аава, хүн өөрчлөгдөхөөс илүү өөрчлөл гайхамшиг гэж байхгүй. Та тэр гайхамшгуудаа үргэлжлүүлэн үйлдээч гэхэд та хариулсан. Би хүмүүсийг өөрчлөх ажлаа аль хэдийнэ ихэлсэн. Хүмүүс өөрчлөгдөж байгаа бөгөөд тэр гайхамшгуудын нэг бол чи өөрөө юм а гэж. Тийм ээ аава. Үнэхээр би загалмайн хүчээр өөрчлөгдөж байгаа. Хэрэг би өөрчлөгдөж байгаа юм бол бусад хүмүүс өөрчлөгдөж болно гэсэн үг. Тандаа талархаж байна. Та намайг өөрчилж байгаа учраас та загалмай хүчээр өөрчлөгдсөн охид хөвгүүдээ төрүүлэн авсан учраас танд би талархаж байна.
Таны хаанчлал ойрхон байна. Таны хаанчлал ирсэн байна. Учир нь таны хөвгүүд охтууд төрсөн юм аа. Тандаа баярлалаа аваа. Өнөөдөр биднийг яг халуунд сэрүүцүүлэх ундаа шиг амийг өгч тэтгэхээр урсан ирж байгаа. Таны сэнтийн өмнөөс урсан ирж байгаа амийн голын төлөө би талархаж байна. Бидэнд амийг өгдөг, бидний амийг тэтгэдэг, бидний дотор байгаа мөнх амийг бялхааж өгдөг. Таны амийн үгс, таны амийн сүнсний төлөө талархаж байна. Баярлалаа аваа. Христ дотор цоошин бүтээл болгож өгсөн учраас. Бид нар энэ таны өгсөн мөнх амиар амьдрах шинэ амьдрал руу орохын тулд бид нар үхэх хэрэггүй. Харин бид нар Есүс Христийг хүлээж авахд хангалттай. Баярлалаа Есүс. Ер бусын хувь тавиланг ертөнцийн суурьаас өмнө төлөвлөсөн учраас танд баярлалаа. Та зүгээр л тэнгэрт суугаад бидэн лөө ярьдаг нэгэн байгаагүй. Та тэнгэрүүдийг захирдагч бүр хүн болж өөрийгөө даруусган газар дэлхий дээр ирсэн юм аа. Ингэснээр үг махан бий болж, махан бие дотор нутаглаж, бие мах бодийг өмсөж, бидний дунд алхаж, бидний дунд ярьж, бидний дунд хүмүүсийг эдгэж, бидний дунд хүмүүсийн амьдралыг өөрчилж, амьдралыг нь бүрэн бүтэн бялхам амиар дүүргэж байсан юм аа. Тэм учраас Есүс биднэр танд талархаж байна. Та тийм амьдралыг зөвхөн хүний бие дотор байхдаа үзүүлээ зогсохгүй. Одоо бидэнд дамжуулж өгсөн. Одоо бид тэгж амьдрах боломжтой болсон. Бурхан бидний махан бие дотор оршиж, бидний амаар ярьж, бидний нүдээр харж, бидний зүрхэнд өөрийнхөө хайрыг цутгаж, хүмүүст хүрч, хүмүүсийн амьдралыг оронгоор нь эргүүлж, хүмүүсийг бүрэн дүүрэн болгож, бялхам амиараа амьдралыг нь үерлүүлж, шинэ оюун ухаанаар хүмүүсийн оюун ухааныг өөрчлөх боломжтой болсон. Энэ ер бусын хувь тавилан, энэ ер бусын завшаан, улам олон хүн энэ үн цэн рүү, энэ ер бусын зол завшаан руу ороосой. Хандаа талархаж байна. Бүх алдар, бүх магтаалыг би танд өргөж байна. Хүндлэлийг би танд өргөж байна. Мөнхөд магтагдахад зохистой бидний бурхан та алдарш болтугай. Таны хүсэл тэнгэрт ямар ч эсэргүүцэлгүйгээр биелэгддэг шиг энэ газар дээр биелээ олох болтугай. Таны хаанчлал тэнгэрт мөнхийн мөнгөд тогтоогдсон байсан шиг энэ газар дээр мөнхийн мөнхөд тогтоогдох болтугай гэж би эзэн Есүс Христийн нэрээр ярьж байна. Тандаа талархъя. За би өнөөдөр та нартай шинэ бүтээлийн талаар ярихыг хүссэн ба. Бид нар үргэлжлүүлээд явж байна гэж та ойлгож болно. Бурхны оршихуй дотор амьдарч сурах. Түүний оршихуй дотор амьдарч сурснараа түүний хамтрагчд болж гарч ирэх. Яг Йосеф шиг, Есүсийн эцэг Йосеф шиг. Есүс Йосефийн одоо үрээс төрсөн хүн байгаагүй. Ариун сүнсний хүчээр тэр бүрлдсэн. Түүний цуснд газрын ДНК байгаагүй. Түүний цуснд тэнгэрийн ДНК байсан. Гэхдээ тэр хүнээс төрсөн. Түүнд бие мах бодиттой аав байсан, түүнд бие мах бодиттой ээж байсан. Йосеф өөрийнхөө сайн байдлыг даваад, өөрийнхөө сайн мэс чанарыг даваад, Бурхны оршихуй руу татагдан орж, улмаар түүнтэй хүчтэй хамтарч, хүүг амийг нь хамгаалаад зогсоохгүй, өсгөж, хүмүүжүүлж, хүүд зааж өгсдөө бүх юмаа зааж, түүний сайн аав нь байсан. Газар дэлхий дээр. Мөн түүнчлэн бид нар зөвхөн түүний оршихуйд амьдарч, зөвхөн түүний хамтрагчд болоод зогсохгүй, бид нар эцгийн бодол санааг ямар ч саадгүйгээр хүлээн авч, нэгэн бодолтой, нэгэн зүрхтэй, нэгэн сэтгэлтэй, нэгэн тэмүүлэлтэй болж уус нь нэгдэх хувь тавилантай хүмүүс юм аа.
Есүс Христ өөрийнхөө дагалдагч нарынхаа төлөө эцэг рүү хандаа тэгж залбирсан. Би таны дотор, та миний дотор байдаг шиг. Миний дагалдагч нар мөн тэдний үгээр дамжуулаад ирээдүйд итгэх үе олон хүмүүс түүний дунд монголчууд яг та бид хоёр шиг эв нэгдэл дотор байх болтугай. Тэд таны дотор, та тэдний дотор, бид тэдний дотор, тэд бидний дотор байх болтугай. Ийм эвслийг, ийм ууссан нэгдлийг та өгөөч гэж би залбирж байна гэж Есүс Христ дэлхий дээр амьдарч байхад сүүлийн мөчүүддээ залбирч байсан. Яагаад гэвэл тэр хүмүүс хүний үзлээр, хүний бодлоор, хүний тааллаар хизээч эвлэлтэнд нэгдэж нэгэн цул болохгүй юм байна гэдгийг тэр махан биеэрээ амьдарч байхдаа бүрэн таньж мэдсэн юм аа. Тэгмэл учраас тэр ариун сүнсийг илгээх туйлын шаардлагатай. Ариун сүнс ирсэн байхын тулд үнэхээр би Иерусалимийн гадна үхэх хэрэгтэй. Үхээд би дахин амьлах хэрэгтэй. Дахин амьлаад би эцгийн баруун гар тал руу очиж зогсохын тулд өргөгдөх хэрэгтэй юм байна гэсэн тэр маш гүн эцгийн хэрэгцээг таньсан ба. Тийм л учраас Гетсемений цэцэрлэгт миний биш таны хүсэл биелээсэ. Би хүсэхгүй байна. Би энэ аимшигтай тарчлалыг би хүсэхгүй байна. Би мах бодиттой хүн гэдэг утгаараа гэхдээ миний биш харин таны хүсэл биелээсэ гэж би хүсэж байна гэсэн. Ингээд эцгийн хүсэл биелсэн ариун сүнс, цутгсан ариун сүнс өнөөдөр Есүс Христийн хүн дүрхийг хүлээж аваад эцгийнхээ хүсэл дуулууртай амьдрсан тэр одоо устдах алтнаас илүү үнэтэй амьдрал дээр бий болсон боломжийг та бүхэн дотор ажилуулж байгаа юм аа. Та бүхэн амьдрал дээр ажиллаж байгаа. Бид нар энэ авралыг хий хоосон үрэх ёсгүй. Энэ авралыг бид нар үл тоож болохгүй юм аа. Ах дүүсээ. Би та нарыг энэ авралыг имэйл дулаач чичрэлтэйгээр өдөр бүр гүйцэлдүүлж байгаа гэдэгт үнэхээр бат итгэлтэй байхыг хүсэж байна. Есүс Христ зүгээр тоглох гэж энэ дэлхий дээр ирээгүй. Зүгээр л сониуч зангийнхаа үүднээс тэр ирээгүй. Үнэхээр бидний сүнс үнийг мэдж байгаа шигэ зүрх сэтгэл маань үүгээр шаналж, оюун бодол маань үүгээр хувьсан өөрчлөгдөх болтугай. Тэгээ би өнөөдөр үргэлжлүүлээ та хоёрын шин байр суурь, шин амьдрал, шин орчин, шин хэмжүүрийн тухай ярихыг хүссэн. 2 дугаар Коринт номын 5 дугаар бүлэг бидний маш сайн мэддэг ишлэл бөгөөд бид нар үнийг дэндүү их шашинжуулсан учраас шашинлаг лоозон болж хувирсан нэгэн ишлэлийг би танд хуваалцъя. 2 дугаар Коринт 5 дугаар бүлгийн 16-аас ийм дүүнээс хойш бид хэнийгч махан биеийн дагуу үзэхгүй. Сувдаа бол ийм хүн юм, тэр ийм бодолтой юм, сувдаа ингэдэг байсан, сувд ингэж боддог байсан, сувд миний мэдхээр бол ийм хүн юм гэж бид нар үзэхгүй гэсэн үг. Хэдийгээр бид Христийг махан биеийн дагуу мэддэг байсан ч эдүгээ бид түүнийг дахиад тийм байдлаар мэдхийг хүсэхгүй байна. Есүс Христ хүмүүсийн дунд амьдарч байхдаа ямар хүн байсан юм? Тэр сайн багш байсан юм уу? Эсвэл зүгээр сайн сургагч байсан юм уу? Сайн дасгалжуулагч, сайн дагалдуулагч байсан юм уу? Тэр тийм байсан. Гэхдээ бид одоо түүнийг яг л тэр хэмжүүрээр нь үзхийг хүсэхгүй байна. Тэр огт өөр төвшөнд байгаа. Тэр дахиж хизээж хүний төвшөнд бууж ирэхгүй. Тэр өөрийн ариун хүмүүсийг хаанчлан захирахаар тэр 2 дахь удаага ирэхдээ дахиж хизээч үхлийн зовлон амсахгүй, дахиж хизээч тэр загалмай татагдахгүй. Бид нар тэр Есүсийг, махан бие дотор амьдарсан Есүсийг дахиж яг тиймээр нь мэдэх боломж байхгүй. 17. Тиймээс хэрв хэн нэгэн хүн Христ дотор байвал тэр хүн шинэ бүтээл мөн, хуучин юмс нь өнгөрч харагтун шинэ болсон байна. Нэг талаасаа бид нар энэ ишлэлийг мэднэ, маш олон удаа сонсон. Нэг талаасаа бид нар энийг огт мэдэхгүй.
Тийм л учраас Бурхан бидэнд лөө энэ бичигдсэн үгсийг ярих ёстой, амь оруулах ёстой. Бидний дотор амьлуулах ёстой, бидний оюун санаан дотор хувьсгал хийх ёстой юм аа. Өнгөрсөн 7 хоногийн туршид миний дотор ярьсан шигэ, миний оюун санаанд хувьслуудыг хийсэн шигэ, үнэхээр Бурханы сүнс тань руу хүчтэй ярьж, зүрх сэтгэлийг чинь бүр эзэлж, бачууруулж, бүр гашуудуулж, бүр таныг Бурхан руу ойрлохоос аргагүй болтол шахах болтгой гэж би Есүс Христийн нэрээр таныг өрөөж байна. Ямар хачин жигтэй өрөөлвэ гэж та бодож болох юм аа. Гэхдээ бид нар Матай номын 5 дугаар бүлгийг харах юм бол Есүс Христ маш хачин жигтэй өрөөлөөр хүмүүсийг өрөөсөн маа. Тэгэхээр Иохан номын 3 дугаар бүлэг дээр шөнө харанхуй болсон хойно Никодем гэдэг фарисей бүлгийн хүн, өдөрдөгч, синагогийн өдөрдөгч Есүс Христ рүү сэмээр ирсэн маа. Сэмхэн хүнд харагдахгүйгээр нууцаар хурж ирээд Есүстэй уулзсан. Харъя л да хэдүүлээ тэрийг. Иохан 3 дугаар бүлэг. Фарисеучуудын дотор Никодем гэгч хүн байлаа. Тэр юдэчүүдийн өдөрдөгчдийн нэг байсан. Тэр хүн Есүс дээр шөнөөр ирээд түүнд "Раби, багшаа, таныг Бурханаас ирсэн багш гэдгийг бид мэднэ. Учир нь Бурхантай хамт байхгүй бол хэн ч таны үйлддэг тэмдгүүдийг үйлдэж чадахгүй" гэв. Есүс хариуд нь "Үннээр би чамд хэлье. Хэн дээрээс эс төрн тэр хүн Бурханы хаанчлыг үзэж чадахгүй" гэсэн. Уул нь өөрийг нь таних гээд бас өдөрдөгч хүнтэй бас Бурханыг таньж мэдэх талаар амьдралынхаа туршид хураас нь цуглуулсан мэдлэг туршлага байгаа шүү дээ Никодемд. Муу хүн октоосоо биш. Туйлын сайн хүн. Бурханыг эрен хайгаагүйдээ тэр шөнөөр түүнийг хайж ирэхгүй шүү дээ. Үнэхээр зүрх сэтгэл нь түүнийг бүр тийшээ явахыг шаардаж байсан. Тийм учраас тэр Есүс тэр бодсон байх л та за би өдрөөр бол очиж болохгүй яа тэгэл хүмүүс намайг харчин. Тэгэхээр би шөнөөр очино. Арга ухаан сийлвэл Есүстэй бид нар уулзах чадна уу? Мэдээж би түүнийг өөр лүгээ татаж аваач чадахгүй ч гэсэндээ өөртөө нуулзахын тулд мод руу авирж байгаа Закхайг хараад өөртөө нуулзахын тулд шүн дөлөөр өөр дээр нь гүгээд ирж байгаа Никодемыг хараад Есүс чи энийг айгаад чи шүн л ирвүү те чамтай уулзахгүй гэж хэлээгүй. Эсвэл Закхай чи одоо намайг харахын тулд мод зодон дээр авираад их талчханж байна гэж тэр хэлээгүй. Өөрийг нь эрен хайж байгаа зүрх сэтгэл Бурханыг уяраадаг байхгүй юу? Бурханыг үргэлж татдаг соронц шиг. Тийм учраас Бурхан тэр хүмүүсийг өөрлөгөө ойртуулдаг. Есүс хариуд нь хэлсэн. Чамд хэлэх үнэн үг байна надад. Чи дээрээс төрөх ёстой. Эсбөгөөс чиний өнөөдрийн зүтгэл хаанчлыг чамд харуулахгүй. Эсбөгөөс чиний өнөөдрийн мэдлэг чамд хаанчлыг харуулахгүй. Зөвхөн дээрээс төрж ижил чи хаанчлыг харна. Чи хаанчл руу орно. Чи хаанчлын хамтрагч болно. Бүгд үйл явц. Никодем түүнд хэлсэн. Би настай хүн яаж дахин төрөх юм бэ? Хүн ихийнхээ хөвлөд хоёр дахь орж төрж чадах уу? Есүс хариуд нь үннээр би чамд хэлье. Хин ус болон сүнснээс эс төрнө. Тэр хүн Бурханы хаанчлалд орж чадахгүй. Махан биеэс төрсөн сүнснээс төрсөн сүнс юм. Чи дээрээс төрөх ёстой гэж би чамд хэлсэнд битгий гайхаа. Салхи дуртай газраараа үлээдэг. Чи дуугийн сонсовч салхи хаанаас ирж хаашаа оддгийг мэддэггүй маа. Сүнснээс төрсөн хүн бүр үүнтэй адилхан байдаг гэж айлтсан гэж. Есүс түүнд хэрхэн шин бүтээл болох замыг нь хэлж өгсөн. Чи дахин төрөх ёстой гэж. Никодем ойлгоход үнэхээр хэцүү байсан. Никодем би нэгэнд төрөөд одоо би настай болцсон. Одоо би яаж дахиад ихийнхээ хөвлөр рүү орох юм бэ? Есүс түүнд хэлсэн маа. Чи мэдэж өөрөө чадахгүй. Харин сүнс үүнийг хийдэг юм а гэж. Та бит хоёр
сүнсээр дахин төрсөн. Ариун сүнсээр дахин төрсөн учраас одоо бид нар хаанчлын юмсыг харж, хаанчлын юмсыг ярьж, хаанчлын зүйлсийг бодож, хаанчлыг эрен хайж, хаанчлын хаантай хамт алхах гэж өдөр бүр түүний оршихуйд өөрсдийгөө өгдөг. Үүнийг ариун сүнс хийсэн. Есүс Христ өөрийнхөө хийх ёстой ажлаа хийгээд дээш өргөгдөөд эцгийн баруун гартал залрангуут ариун сүнсийг доор байгаа хүмүүс рүү цутгахыг тушаасан. Ариун сүнс цутгасан, ариун сүнс ирсэн, ариун сүнс өнөөдөр биднүүсийг дүүргэсэн. Тэгээд бид нар хаанчлыг харсан. Тэгэхээр Христ дотор шинэ бүтээл болно гэдэг бол одоо дахин шинээр төрхийг хэлээд байгаа юм. Дахин шинээр төрөх. Өөрөөр хэлэх юм бол та хоёр бие махбодын хувьд эцэг эхийнхээ дундаас төрсөн. Бидэнд тэдний ДНК байдаг. Аавын, ээжийн мөн одоо удмын мэдээллийг агуулсан ДНК бидний цусаар гүйж идэг. Тийм учраас бид нар аавтайгаа адилхан, ээжтэйгээ адилхан байдаг. Харин дахин төрөх гэдэг бол бидний энэ төрлөх байдлыг устгаад цоошин угсаа, цоошин үйлдвэрийг үүсгэх, цоошин төрлийн хүнийг гаргаж ирэх тэнгэрлэг ДНК-г бидэнд өгөх ариун сүнсний ажиллагаа хэлж байгаа байхгүй. Шинэ хүн болно. Би шинэхэн итгэж болцсон байхдаа ер нь дараад нь одоо ингээ Христ итгээд 20 гаруй жил амьдарч байхдаа маш олон удаа би түүний өмнө цөхрөнгөө гарч ирсэн. Та 2 дугаар Коринт 5 дугаар бүлэг дээр цагаан дээр хараар бичсэн хэрэг хэн нэгэн Христ дотор байгаа бол тэр шинэ бүтээл муу юм а. Харагтун хуучин юмс нь устжээ, шинэ болсон байна. Тэгээ би яагаад өөрчлөгдөхгүй байгаа юм бэ? Яагаад миний хуучин бодлууд миний тархинд байна вэ? Яагаад миний хуучин хандлагууд миний дотор ажиллана вэ? Яагаад би хуучнараа байна вэ? Би яагаад Есүс Христтэй адилхан биш вэ? Би яагаад шинэ бүтээл болсон байгаагаа харахгүй байгаа юм бэ? Олон удаа би түүн рүү хашгирч байсан. Үнэхээр намайг цөхрөөдөг. Тэгэхээр хэдүүлээ өнгөрсөн 7 хоногийн туршид Бурхан надад олон талаас нь тайлбарлаж ярьсныг хамтдаа сонсъё. Тэр надад дахиад ярина. Тэр тань руу ч ярина. Яг Бурхан ярих тал дээр та хоёр ижил тэгш байр суурин дээр байгаа. Тэр над руу илүү ч ярихгүй, тэр тань руу дутуу ч ярихгүй. Ганцхан бидэнд ижил тэмүүлэл байх ёстой. Та яриач. Би үнэхээр би Есүс Христтэй адилхан болмоор байна. Тэр ДНК миний дотор байгаа юу? Би өөрчлөгдөж байгаа юу? Үүнийг бас зөвхөн ариун сүнс надад харуулж чадна. Бид нар заримдаа боддог би Христэд итгээд олон жил болсон. Гэтэл миний хажууд амьдарч байгаа миний нөхөр эсвэл миний эхнэр эсвэл миний хүүхдүүд хүртэл намайг өөрчлөгдөж байгаа гэж хэлдэггүй. Хэлэх албагүй ах дүүсээ. Яагаад гэвэл Бурханд итгээгүй хүмүүс сүнснийх нь нүд халахлагдсан, хаагдсан байдаг. Бурхан тэр хаалтыг авч хайхаас нааш бидний өөрчлөлтийг олж харахад үнэхээр хэцүү. Тийм л учраас бид нар дэвчээртэйгээр түүний дотор өөрчлөгдөж байгаа гэдэгтээ итгэж амьдрахад альва өөрчлөлтөнд өөрийгөө дуртай найр тавин өгөхөд Бурхан цаг нь ирэхэд хүмүүсийн зүрхний хаалтыг зайлуулад тэд нар биднийг харахтаа эцгийг олж хараад тэд нар эцгийг танихдаа биднийг Бурханы хөвгүүд охтууд юм байна гэдгийг олж хардаг. Биднээс энэ хамаардаг байхгүй юу? Тэр болгон. Тийм учраас би таныг сэтгэлээ бити унаач гэж хэлж байгаа юм. Миний өөрчлөгдөд байгаа яагаад нөхөр минь харахгүй байгаа юм бэ? Миний өөрчлөгдөд байгааг ажлын газрынх маань харахгүй байна. Миний өөрчлөгдөд байгааг эхнэр маань харахгүй байна. Харин ч тэд нар зүрх сэтгэл рүү маань дайрдаг.
Чи сүмд яваад хаана өөрчлөгдсөн? Чи яг л бах байдгаараа та бити тийм үгэнд итэг. Та хизээч бах байдгаараа болоогүй. Та Христийг хүлээж авсан өдрөөсөө түүний дотор шинэ бүтээл болсон. Хуучин юмсан өнгөрсөн харагтун шинэ болж таны дотор шинэ ДНК орсон. Та өсөж яваа, та хөгжиж яваа. Би хүүхдүүдээ би 5 хүүхэд төрүүлэхдээ том хүн төрүүлж байгаагүй. Том хүн төрүүлсэн нэг ч эмэгтэй хүн энэ ертөнцид байхгүй. Мария хүртэл Есүсийг няраагаар нь төрүүлэх ёстой байсан. Харин төрж гараад няраа хүүхдүүд өсдөг юм аа. Том болдог юм. Бид нар төвчээртэйгээр тэднийг хүмүүжүүлж, төвчээртэйгээр тэднийг хоолож, төвчээртэйгээр тэднийг сургаж, төвчээртэйгээр сахилгажуулж, нас биед хүрэх хүртэл хариуцдаг. Бид нар дөнгөж төрсөн яраа хүүхдээс одоо чи төрчлөө, харагтун, шин бүтээл, хуучин юмсан өнгөрчээ, одоо бас яв алах гэд бид нар загнаад зодоод байдаггүй. Галзуу биш л бол. Бид нар төвчээртэйгээр өдөр бүр нойроо, хоолоо, өөрийнхөө тав тухыг, өөрийнхөө хүсэл сонирхлыг хаян байж тэр бяцхан амийг өсгөж, бойжуулж, бөөцөөлж том болгодог юм а төвчээртэйгээр. Бид нар Есүс Христийг хүлээж аваад шинээр төрдөг. Тэгэл би шинээр төрсөн тэр даруйдаа би чинь чухам ухаан суугаад гэгэрлийн туйл болоод ингээд явах ямарч боломжгүй. Бид нар өөртөө төвчээртэйгээр хандаж чадвал бид нар мөн бусдад төвчээртэйгээр хандаж чадна. Би та нарт бас нэг Есүсийн сургаалаас харуулахыг хүсэж байна. Энэ уулан дээрх сургаал аа. Би одоо энэ уулан дээрх сургаалыг одоо судалж байгаа л да. Нэг гайхалтай багшийн удирдлагын дор. Матай номын 5 дугаар бүлэг. Есүс олон түмнийг хараад уулууд гарсан. Түүнийг суусны дараа шавнаар нь түүн рүү ирсэн. Тэр ам нээн шав нартаа сургаж эхлэв. Тэр үе олон хүмүүст биш, шавнараа сургасан. Мэдээж түүний сургаж байгаа үгсийг тэнд сууж исэн бүх хүмүүс сонссон баг. Харин тэр үгс нь хэнийг сургаж байсан бэ гэхээр шав нарыг нь та хоёрыг. Есүсийн үгсүүд бүгдээрээ бүх хүнд хамаатай биш. Та хоёрт хамаатай үгс гэж байна. Та хоёрт хамаагүй яг одоо хамааралтай биш үгс ч гэж байна. Хожим хамааралтай болох үгс ч гэж байна. Олон жилийн өмнө та хоёрт хэрэгтэй байсан би тоогоогүй хайцсан үгс ч гэж байна. Яг л тэр цаг бүрт бидэнд хэрэгтэй үгээр биднийг тэжээдэг юм аа. Есүс тэднийг ингэж сургасан маа. Сүнсэн дотроо ядуу хүмүүс ерөөлтэй ёо. Учир нь Тэнгэрийн хаанчлал бол тэднийх юм. Гашуудж байгаа хүмүүс ерөөлтэй. Учир нь тэд тайвшрах болно. Дүлгөөн хүмүүс номхон даруу гэсэн үг шүү. Номхон даруу дүлгөөн хүмүүс ерөөлтэй ёо. Учир нь тэд дэлхийг өвлөж авах болно. Зөвхт байдлын төлөө өлсөж цангадаг хүмүүс ерөөлтэй. Учир нь тэд хангалуун болох болно. Энэрэнгүй хүмүүс ерөөлтэй. Учир нь тэд өршөөл инэрлийг хүртэх болно. Зүрхэн дотроо цэвэр ариун байгч хүмүүс ерөөлтэй. Учир нь тэд Бурхныг харах болно. Амар тайвныг тогтоогч хүмүүс ерөөлтэй. Учир нь тэд Бурхныг хөвгүүд гэж нэрлэгдэх болно. Зөвхт байдлын төлөө хавчигдсан хүмүүс ерөөлтэй. Учир нь Тэнгэрийн хаанчлал бол тэднийх юм а гэж. Ирэх өдрүүдэд ариун сүнс та бидэрт энэ уулан дээрх сургаалыг зүгээр л ярих болтугай. Есүс Христ энд өөрөөр нь дамжаад өөрийнх нь дотор өөрийг нь хүлээж аваад шин бүтээл болж дахин шинээр төрөх тэр хүмүүсийнхээ ДНК-г танилцуулж байгаа хэрэг. Эсвэл хин ч ингэж амьдрч чадахгүй шүү дээ. Дээрээс дахин төрөхгүй юм бол. Эсвэл дээрээс дахин төрж Христийг хүлээж авснараа Христ дотор шинэ бүтээл болохгүй юм бол хин ингэж амьдрч чадах юм бэ? Хин ч чадахгүй, боломжгүй байхгүй юу? Есүс хурж ирээд дагалдагч нартаа би ийм хүмүүсийг төрүүлэхээр ирсэн юм а гэдэг ДНК-га танилцуулж байгаа. Бурхны нүдэнд хин ерөөлтэй харагддгийг. Бурхны нүдэнд хин ерөөлтэй харагддгийг. Түнс бидний нүдэнд ерөөл гэж юу болохыг биш. Бидний нүдэнд ерөөл гэж юу болох юм бэ гэхээр ятуу хүмүүс юу нь ерөөлтэй байгаа юм. Бид нар баяжих тусмал Бурхан намайг ерөөж байна гэж боддог үсттэй.
Бурханд итгэдэггүй хүмүүс бол юу намайг өрөөж ийн гэж боддгийг би мэдэхгүй л дээ. Гэхдээ л ядуу байх нь юу нь өрөөлтэй? Шаналж зовх нь юу нь өрөөлтэй? Зөвхт байдлын төлөө хавчигдах нь яагаад өрөөл гэж? Байнга гашуудж байгаа нь юундаа өрөөлтэй байгаа юм? Зүрхээ цэвэр байлгах ямар ч боломжгүй. Бид нар бохир ертөнцид амьдарч байна. Бид нар зүрхээ цэвэр байлгах гэж яаж чичээгээд болохгүй байна. Бид нар инэрэнгүү байлаа гэд ямар өрөөл надад ирэх юм? Өршөөл бид нар амар тайвныг тогтоох боломж байгаа мó? Амар тайвныг тогтоолоо гэд хинт ашигтай. Надад л ямар ч ашиггүй, хүмүүст ч ашиггүй. Бид нар ингэж бодно. Бидний нүдээр бол өрөөл өөр зүйл. Бидний өрөөл бол шинэ байранд орвол өрөөл, амьдрал минь сайжруул өрөөл, хүмүүс намайг үнэхээр өөрчлөгдөжээ, чи бол стаа гэж өрөөл, би ингээл одоо мундаг номлогч олвол өрөөл, би гэрлүүл өрөөл, би сайн эхнэр нөхөртэй болвол өрөөл, би миний хүүхдүүд сайн хүмүүжлтэй байвал өрөөл. Бид нар ийм л юм өрөөл гэж хардаг байхгүй. Харин Бурхны нүдээр өрөөлтэй хүмүүс гэж хинбэ гэдгийг, тэр шинэ үеийнхнийг, тэр шинээр дахин төрөхсдгийг, тэр Христ дотор шинэ бүтээл болж гарч ирэхсдгийг Есүс энд танилцуулж өгч байгаа. Түүнээс энэ бол хүний хувьд боломжгүй. Үнэхээр боломжгүй. Та тэр хүний ДНК-г тээж байгаа цагт ийм байх боломжгүй. Тийм л учраас Есүс ирэх хэрэгтэй байсан, тэр амьдрах хэрэгтэй байсан, дагалдагч нарыгаа тэр сургаж, дасгалжуулж, дадлагжуулах хэрэгтэй байсан, Бурхантай хамт амьдрах амьдралд тэднийг сургах хэрэгтэй байсан, Есүс тэдэнд эдгээр үгсийг хэлэх хэрэгтэй байсан, Есүс тэдэнд шинэ хүний ДНК, шинэ бүтээлийн ДНК, шинэ бүтээлийн амин сүнс, шинэ бүтээлийн шинэ онцлог, шинэ бүтээлийн амьдрах шинэ орчин болох Бурхны оршихуйг танилцуулах хэрэгтэй байсан, үзүүлэх хэрэгтэй байсан, эцгийг харуулах хэрэгтэй байсан. Тэр үүнийхээ төлөө үнийг төлж цусаа орсгож загалмай дээр өөхөх ёстой байсан, дагалдагч нар нь урах хэрэгтэй байсан, тэр дахин амьлах хэрэгтэй байсан, дахин амьсан Есүс тэдэнд өөрийгөө үзүүлэх хэрэгтэй байсан, нүдэн дээр нь дээшээ өргөгдөх хэрэгтэй байсан, эцгийн баруун гар талд очиод тэр ариун сүнсийг эцэг бидэнд амласны дагуу ариун сүнсийг илгээх хэрэгтэй байсан. Бурхан хизээч ойн цайм ажил хийдгүй маа. Түүний бүх ажлууд хоорондоо яг л гинжин хэлхээ шиг холбогдсон байдаг. Тийм л учраас нэг үзүүрээс нь докторход бүх гинжин хэлхээс хөдөлгөөнд ордог. Бурхан ингэж ажилдаг. Та хоёр өнөөдөр маргааш нөгөөдөр гэд үргэлжилсэн өдрүүдийн үйл явцаар амьдарч байгаа хүмүүс. Тэгэхээр шинэ бүтээл, дээрээс дахин төрсөн хүн гэдэг ийм ДНК-тай хүмүүс байх болно гэдгийг Есүс Христ хэлсэн юм а. Матай номын 5 дугаар бүлэг дээр Есүсийн хэлсэн үгс дээр хэдүүлээ хэсэг азнаа. Харъя. Бид нар яг ямар хүмүүс болж байгаа юм бэ? Бид нар нэг өдөр пүт гэдэг ийм хүмүүс болохгүй. Бид нар дахин төрсөн, Христ дотор цоошин бүтээл болсон, шинэ төрлийн хүн болж гарч ирсэн. Бурхны хөвгүүд гэж гарч ирсэн. Бид нар төрсөн. Одоо бид нар яаж нэхэр өсөж яваа хүмүүс. Өсөж яваа. Энэ өсөлтийг хэн ч зогсоож чадахгүй. Энэ өсөлтийн амийг хэн ч тасалж чадахгүй. Би өөрөө л зөвшөөрдөггүй юм бол. Бурхан нэгэнт төрүүлээд авцсан, нэгэнтийн ДНК-гаараа шинэ бүтээлээ гаргаад авцсан бол тэр үүнийг Христ дотор дүүрэн төгс болготлоо тэр зогсохгүй. Паул үнийг ингэж хэлсэн маа. Тэрээр Христ дотор, бидний дотор эхэлсэн ажлаа Христ Есүсийг ирэх өдрийг хүртэл гүйцэд дүүрэн төгс болгоно гэж. Бурхан л энэ ажлаасаа ухарч буцаагүй байгаа шүү. Бурхан та хоёроос залхаагүй. Бурхан та хоёрыг хэн болгоно гэж шийдсэн. Та хоёрыг нэгэн төрүүлээд авцсан. Тэр болгож л таараа. Бид нар хизээч хүүхдэд төрөөд дөнгөж төрсэн байхад нь уйлаал, орилол, өвдөөл, байнга өвдөөл байсан ч бид нар
хизээч цуцдаггүй ш, хизээч залхадаггүй хүүхдээсээ. Бид нар яавал би энэ хүүхдийг эрүүл чирэг зөв бурханлаг хүн болгох вэ гэд бид нар ямар ч зовлон, ямар ч саад бэрхшээлийг үл харгалзаад бид нар өсгдөг шүү дээ. Бид хоёр ч гэсэн хүүхдүүдээ ялах байхад памперс авах мөнгөгүй байж үтсэн, сүүгийг аваад өгөх мөнгөгүй байж үтсэн. Тэглээгээд бид хоёр турж өгөх гээд хүүхдүүдээ гаргаж хаяагүй. Яаж хийж байгаа л тэднийгээ өсгсөн. Тэгвэл бурхан биднээс илүү ш. Тэр яаж хийж байгаа сувдаг өсгөж идэ гэж тэр цөхөрдөггүй байхгүй. Тэр зүгээр л баярлдаг. Би шинэ бүтээлээ гаргаад авсан. Христ дотор шинэ бүтээл. Харагтаа хуучин юм түүний дотор байхад хуучин ДНК байхгүй. Би шинэ бүтээлээ өдрөөс өдөрт өсгөж гэмт дадал зуршлаас нь би түүнийг ангижруулна. Тийм л учраас бид нар гим хийх гээл, үлв далав хийгээл ингээд явдаггүй. Яа гэвэл тэр дахин төрөхдөө л бид нар гимээ цосоцсон. Хэрэгцээ байхгүй болсон байхгүй. Мэдээж гим хий гэвэл чадна л да. Тэгтээ хэрэгцээ байхгүй. Хэрэггүй надад тийм юм хийх ямар ч шаардлага алга. Миний нөгөө одоо шаардлага алга болчихж байгаа байхгүй юу? Дадал зуршил бол байгаа. Тэр дадал зуршлыг ариун сүнс надад дадал зуршлаасаа татгалзаад Тэнгэрлэг ДНК-гийн дагуу шинэ төрлийн, шинэ бүтээлийн дадал зуршлыг суулгахад надтай хамтран ажиллаж надад тусалдаг. Тийм учраас би Христ дотор найдвартай өсөж өндөж шинэ бүтээл ямар байх ёстой яг тэрнийхээ дагуу явж байгаа. Та ч гэсэн яг адилхан. За харъя. Сүнсэн дотроо ядуу хүмүүс ерөөлтэй юу? Бурхан яг юуг харж ингэж хэлвэ? Бид нар эдгээр ишлэлүүдийг яг одоо энэ ерөөлтэй гэж байгаа ишлэлийг харахтаа Бурханы хувьд яг юу гэсэн үг юм? Бурхан яг үүнийг юу гэж үзэж байгаа юм? Би Бурханы өмнө ядуу байх ёстой юм байна. Би Бурханы өмнө даруй байх ёстой юм байна. Би Бурханы өмнө шаналдаг зүрхтэй байх ёстой юм байна гэдэг тэр одоо өнцгөөсөө тэр цэгээс бид нар харах ёстой. Түүнээс би за бусад хүмүүсийн хувьд би бол ийм байх ёстой юм байна гэж харах биш. Эхлээд Бурханы өмнө. Би түрүүн залбирж байхдаа хэлжсэн нэлээд хэд хоногийн өмнө би залбирж байсан л да хэсэг бүлэг хүмүүсийн төлөө залбирж байсан. Тэгээд би сүүлдээ бүр одоо цөхрлийн одоо хашгиран гэх үү юу гэх тэрийг одоо бурхан руу хандаад би өөрөө ирэхгүй миний энэ дотроос бүр орилсан байна. Тэгээд тэр юу байсан бэ гэхээр та энэ хүмүүсийг өөрчилж чадахгүй гэж юу? Та чадна. Тэгвэл миний хувьд би танаас хүсэн хүлээдэг гайхамшиг бол энэ хүмүүс өөрчлөгдөх. Надад өөр юу ч гайхамшигтай биш. Мэдээж танаас ирж байгаа сайн сайхныг би баярлан хүлээж авна. Гэхдээ намайг үнэхээр гайхшруулж, үнэхээр энэ хороо дээр амьдрах бүр тэр ирч хүч амт шимтгийг өгдөг зүйл бол хүн өөрчлөгдөх. Би үүнтэй зэрэгцүүлэх гайхамшиг хэлж нэрлж мэдэхгүй байна. Би таны энэ гайхамшигыг шимтэн хүлээж байна. Та гайхамшигаа үлдээч гэж би залбирч байлаа. Бурхан надад юу гэж хэлсэн гэж? Харин чи бол миний гайхамшиг гэж хэлсэн. Чи бол миний гайхамшиг. Ойлгож байна уу? Бид нар хүмүүсийн төлөө явдаг, бид нар хүмүүсийг хайрладаг, бид нар хүмүүсийн төлөө залбирдаг, бид нар хүмүүс өөрчлөгдөөсэй гэж үнэхээр уйлан байж гуйдаг. Гэхдээ тэр намайг өөрчлөөд би түүний хувьд гайхамшиг юм бол тэр үүнийг бусад хүмүүст хийж чадна гэдгийн баталгаа нь би өөрөө байгаа байхгүй юу? Тэр намайг хайрладаг юм байна. Тэр надад үнэхээр санаа тавьдаг юм байна гэдгийг би таньж мэдхийн цагт тэр миний залбирж байгаа хүнд ч гэсэн санаа тавьж элбэг чадна гэдгийг би ойлгодог. Түүнээс би өөр дээр минь хийж байгаа түүний ажлыг тоохгүй, анзаарахгүй, үл тоомсорлоод хүмүүсийн төлөө гүгээд байх юм бол бид нар
Бурхан тэр хүмүүсийн төлөө ажиллана гэдэгт миний төлөө ажиллаж байгаа гэдгийг тоодоггүй шигэ бид нар бас л тэр мэдлийг тоохгүй өнгөрөөнө. Тийм учраас тэр надад тэгж хариулсан байхгүй. Чи бол миний гайхамшиг. Би аль хэдийн гайхамшигаа үйлдсэн. Нэрэл тэр намайг зүгээр шатаа дунтарсан үнсэн дотроос шинэ бүтээлээ гаргаж ирсэн. Миний дотор цоошин ДНК байдаг. Тэр миний бүхий л хүслүүдийг юр бусын хүслээрээ сольж өгсөн. Тэр хулгайч диавол ирээд надаас хулгайлж болох бүхнийг хулгайлсан. Устгаж болох бүхнийг устгасан. Эвдэж сүудэх бүх зүйлийг тэр эвдэж сүудгсэн байсан. Хулгайлж, алж, устгаж сүудгсэн тэр л амьдрал руу Бурхан орж ирсэн бөгөөд бялхан амиараа тэр намайг бялхаасан юм аа. Хулгайлсан бүхнийг маань тэр эргүүлж өгсөн. Миний хулгайд алдсан бүхнийг тэр эргүүлж олж өгсөн. Миний алдсан бүхнийг тэр эргүүлж өгсөн. Миний хувьд өгцсөн байсан бүх зүйлийг тэр амь оруулж өгсөн. Тэр намайг бүрэн бүтэн болгосон. Цоошин бялхан амиараа тэр дүүргэсэн. Тэр надад зүгээр нэг амь өгөөгүй. Энд тэндгүү хэвтжээдэг амь өгөөгүй. Тэр өөрийнхөө амийг өгсөн. Санаа зовнилоос ангид байдаг тэр амиа өгсөн. Тэр ер бусын амар тайван, ер бусын их тайвнаар захирдаг тэр амиа өгсөн. Ер бусын гүн гүнзгий баяр хөөрөөр цохилж байдаг тэр амиа өгсөн. Сайхан сэтгэлээр дүүрэн байдаг тэр амиа надад өгсөн. Хайраар бэлхэж байдаг тэр амиа надад өгсөн. Тайвшрлаар дүүрэн амиа өгсөн. Би тийм л амийг хүлээж авсан. Тэгвэл би яагаад санаа зовох ёстой? Тэгвэл яагаад би одоо би яах вэ? Одоо би юу хийх вэ гэж толгоогоо тасдуулсан дахиад шиг энд тэнд юм өргөж гүөх ёстой? Хэрв надад Бурхан өөрийнхөө амийг өгсөн юм бол, хэрв тэр надад өгсөн амиа өгөхдөө тэр амин дотор амар тайван байдаг юм бол тэр амар тайван намайг захиргалтай. Сайхан сэтгэл нь тэр амин дотор байдаг юм бол би яагаад сайхан сэтгэлтэй байж болохгүй гэж. Бурхан намайг бүтэн болгосон юм а. Бялхан амиараа. Таныг ч гэсэн тэгсэн. Танаас хулгайлагдсан байсан бүхнийг тэр эргүүлж өгсөн. Танаас хулгайлагдаж, танаас алдагдсан байсан тэр их баяр хөөр, тэр амар тайван, тэр итгэлтэй байдал, сайхан сэтгэл, тэр зөв зохистой зан чанарууд, хайр, инрэл, өршөөл бүгдийг танд эргүүлж өгсөн. Тэр миний өгсөн бүхэнд амь өгсөн. Та хоёрын дотор тийм л амь, бялхан амь байна. Есүс хэлсэн шүү дээ. Хулгайлж алж устгахаар ирдэг. Харин би эрэхтэй та нарт амийг, бялхан амийг өгөөд хулгайлагдсан бүхний чинь, алдагдсан бүхний чинь, сүйтгэгдсэн бүхний чинь, өгсөн бүхний чинь би эргүүлэн өгч, дахин амь оруулж чамайг бүрэн бүтэн дүүрэн болгоно гэж тийм амийг өгөхийн тулд би ирсэн юм а гэж Есүс хэлсэн. Закхай дээр тэр яг энэ ажлаа хийсэн байхгүй юу? Закхай, би өнөөдөр чам дээр очино. Танай гэрт өнөөдөр би орох болно. Есүс ороод яасан? Зүгээр л баяр хөөртэйгээр тэнд байсан бүх хүмүүстэй Закхайтай танилцсан тэр их баяр хөөрөөл тэмдэглэж найрлсан шүү дээ. Түүнээс тэнд ороод эдгэрлийн баяр хөөрийн цуглаан хийгээл номлол төвчгнүүд байгаагүй. Харин Закхай зүгээр Есүстэй уулзаад Есүс гэрт нь орж ирэхэд зүгээр дүүрсэн байхгүй юу? Тэр алдагдсан иргэнштэй, алдагдсан байр сууриа, шархалсан зүрх сэтгэлээ, тийм ээ, сүйтгэгдсэн амьдралаа, гадуурхагдсан, доромжлуулсан нэр төрөө бүгдээрнгийн тэр сэргээсэн. Тийм л учраас тэр бүрэн зүгээр Христээр дүүрэн болоод бүрэн дүүрэн болсон учраас тэр өөртөөгөө хөрөнгөн түнд үнэхээр сонин санагдсан. Би авсан хүмүүстэй бүгдийг буцааж өгнө. Би бүр хинээс хуурж авсан тэрэндээ бүр хэд дахин нугалж өгнө. Түүнд сонин биш болсон байхгүй юу?
Шинэ бүтээл яг ингэж амьдарч эхэлдэг. Шинэ бүтээл. Нэг өдөр нэг хоронд энэ бүхэн бий болохгүй л дээ. Ариун сүнс бидний дотор амьдарж байгаа та тэрийг өдөр болгон өөр болгохын тулд. Тэгэхээр бид нар бурхан юу гэж бодож, бурхан юу гэж харж, бурхан бит хоёрын хооронд энэ ерөөлтэй хүмүүсийн зан чанарууд бий болох юм байна гэдгийг харж унших хэрэгтэй. Энд хэлсэн ба сүнс дотор ядуу хүмүүс ерөөлтэй гэж. Бурханы өмнө би түүн рүү очихдаа. Би одоо бол гайгүй залбирдаг болсон. Одоо бол та залбирлын талаар надад нэг заагаад бол одоо хэрэггүй болчихлоо. Би танд аяух баярлж та хангалттай зааж өгсөн. Таньгүйгээр бол би сурахгүй байсан. Гэтэ одоо бол би залбирч чадна. Харин одоо та надад өөр юм зааж өгөөч гэж биш. Би үнэндээ яаж залбирхаа мэдэхгүй байна аваа. Өдөр болгон би таны өмнө хэрхэн залбирхаа мэдэхгүй хүн шиг л иржээ. Өдөр болгон би таны өмнө ирэхдээ би таныг огт мэддэггүй юм биш үү гэж ирдэг. Би Христэд итгэхэд 20 жил болсон байна уу? Бүр 200 жил болсон ч хамаагүй. Би таныг мэдхгүй хэвээрэл байна. Би таны хайраар өнөөдөр цангаж байна. Би таны инэрлээр өлсөж байна. Би таны оршихуугаар өнөөдөр дутагдаад яг амь тавих гэж байна. Бид нар түүний өмнө ирэхдээ юучгүй нүцгэн мэт очих ёстой юм аа. Ийм л хүнийг бурхан харахтаа үнэхээр ерөөлтэй гэж хэлнэ. Гэтэ ийм хүн өөрийнхөө ДНК-гаар ийм болохгүй. Ариун сүнс намайг түүний өмнө ядуу, түүний өмнө гуйлагчин, түүний өмнө юучгүй хоосон болгож хоосож өгч идэг. Ариун сүнс үнийг хийдэг байхгүй юу? Сүнсний өлсгөлэн таныг өдөр болгон зовоож ивэл ариун сүнс таны дотор өдөр болгон ажиллаж байна гэсэн үг. Харин та сүнсээр аль хэдийн өлсгөө болцсон. Танд сүнслэг юу ч сонирн биш. Танд номлолч сонирн биш. Танд библич сонирн биш. Танд юу ч сонирн биш. Болсон байвал та үнэхээр бурхан руу очих хэрэгтэй. Илчилт номон дээр Есүс Христ 7 сүмийн элч нарт, Тэнгэр элч нарт захиа бичүүлдэг Иохноор. Чи өөрийгөө баян гэж боддог боловч чи ямар ядуу байгаагаа олж харахгүй байна гэж. Есүс уулан дээр сургаалт зүрэл дээр сургаалаараа юу гэж хэлжсэн бэ гэхээр өөрийгөө гэрэл дотор явж байна гэж бодоод харанхуугаа гэрэлтэй андуурж байгаа хүн ямар харанхуй вэ гэдэг. Өдөр болгон та хоёр дээр сүнсний ёр бусын өсөглөн дотор тарьчлах болтугай гэж би таныг өрөөж байна. Дараад нь тийм хүмүүс Тэнгэрийн хаанчлалыг өвлөх болно гэсэн. Тэгэхээр энэ бол Есүсээр дамжуулаад Христ дотор шинэ бүтээл болсон та бид хоёрыг ийм болгож байгаа юм гэдгийг харуулж байгаа ариун сүнсний ажиллагаа. Есүсийн танилт, Есүс ДНК-га танилцуулж байна. Энд дөнгөж үйлчлэлээ эхлээл ДНК-га танилцуулж. Харин Паул үнийг хожим тайлбарлаж бичсэн байдаг. Бид нар бол Христ доторх шинэ бүтээл. Харагтун хуучин юмс нь алга болж бүгд шинэ болсон байна гэж. Дараагийн Есүсийн танилцуулж байгаа ДНК юу вэ гэхээр гашуудж шаналж байгаа хүмүүс ерөөлтөө явчин тэд тайвширлыг авах болно гэж. Бид нар өнөөдөр гашуудж шаналхын оронд бид нар зөвхөн шүүмжилдэг. Энж болохгүй байх, тэрж болохгүй байх. Бид нар үзэн ядалт хорслын гашуун усыг цацлахтаа бол аягүй сайн. Харин бурхан энэ дэлхийг үнэхээр хайрлсан учраас цорын ганц хүүгээ өгөхөөс өөр аргагүйд хүрсэн тэр их шаналлын хилтерхий биднийг өдөр болгон зовоогоосаа. Есүс ариун сүнсийг илгээхдээ бидний дотор энэ дэлхийн төлөө гэсэн шаналлыг бий болгоно. Энэ бол түүний охид хөвгүүд л үүрч чадах, зөвхөн Есүсийн дагалдагч хүн л үүрч чадах ачаа бөгөөд шаналл юм аа. Тийм хүмүүсээ бурхан тайвшруулах болно гэж хэлсэн. Бурханы өмнө ирэхдээ бурхан эцэг минь ээ үнэхээр гэж түүний өмнө шаналдаг. Үндэснийхээ төлөө шаналдаг. Хотын сүмээ та нар яагаад 3 өдрийн залбиралд орж ирэхгүй би ойлгохгүй байгаа. Тогтмол орж ирдэг 2-3 хүн байдаг. Бусдууд нь Монголоос нүүгээ явцсан мөхөр байгаад байгаа байхгүй юу?
ийм ч юмыг дэмжээл, тийм ч юмыг шүүмжлээл байгаа л байгаа юм. Гэтэ 3 дахь өдөр та нарын хинч үзэгддэггүй. Гэтэ бид нар уул нь бол үнэхээр тэгж их санаа зовоод байгаа юм бол, тэгж их эмнэлгийн ажилчдын цалин санаа зовоод байгаа юм бол, тэгж их боловсролт санаа зовоод байгаа юм бол, тэгж их энэ өвчнөөр нас орж байгаа хүмүүсийн төлөө уйлж байгаа юм бол 3 дахь өдөр хаана байгаа юм? Би бүр танаас асууж байна. Facebook дээр бол та нар байд юм байлээ. Энийг ч эсэргүүцэж байна, тэрийг ч эсэргүүцэж байна. Тэр зайлуул таарна, энэ огцорвол таарна байд юм байлээ та нар. Үнэхээр ариун сүнс та бүхэн дотор өөр төрлийн шаналлыг суулгах болтугай. 3 дахь өдөр хангалттай хүмүүс орж ирж байгаа л да. Яагаад гэвэл Христийн нэрээр 2 ба түүнээс дээш хүн цуглахад үнэхээр юмс бол би чагнана гэж хэлс. Тэр чагнаж байгаа. Гэхдээ л би гайхдаг аахгүй юу? Яагаад? Тэр их уур хилэн, тэр их үзэн ядал, тэр их шүүмжлээ. Яагаад 3 дахь өдөр тэнгэр рүү хашгирч одоо хүчний шилжүүлэг хийж болдгоо юм. Ийм л байгаа аахгүй юу? Хотын сүмийнхээ та нар юр бусын хоолыг идэж, юр бусын ундааг ууж байгаа шүү. Үүнийхээ төлөө миний өмнө биш. Харин ариун сүнсний өмнө, Есүсийн өмнө та нар хариуцлагатай. Би тэр хариуцлагыг тооцохгүй, харин Бурхан тооцно. Би айлах гэж хэлж байгаа юм биш. Зүгээр л тийм байхгүй юу? Энээс бид нар хаашаач болтож зугтаж чадахгүй. Үнэхээр ариун сүнс үнэхээр таны зүрхэнд газрын биш шаналлыг хийх болтугай. Цаашаа. Дүлгэн хүмүүс өрөөлтэй. Учир нь тэд дэлхийг өвлж авах болно. Би англи библийг уншихад энд юу гэж утга нь гарч ирж байгаа нэхэр Бурхны дээд эрх мэдлийг хүндэлж тэр эрх мэдэлд нь дуулууртай өөрсдөө өгдөг номхон дүлгэн хүмүүс өрөөлтэй. Учир нь та нар дэлхийг өвлөж авах болно. Бид нар дэлхийг өвлж чадахгүй байгаад гайхаад байх юм ерөөс алга. Яг л бид нар бүх эрх мэдлийг эсэргүүцдэг тэрслүү. Ялгаа ахгүй. Яг итгэдэг хүмүүс шиг. Энэ ерөнхийлөгч таалагдахгүй зайлаасаа, тэр ерөнхийлөгч гарч ирсэн бол тэх байсан. Энэ ерөнхий сайд зайлаасаа, тэр ерөнхий сайд болсон бол тэх байсан. Би саяхан нэг сони юм бодсон байхгүй юу? Юу бодсон бэ гэхээр Есүс Христ цаазаар авах ял дээрээ гарын үсэг зуруулахын тулд Понти Пилат руу очдог. Понти Пилат түнд юу гэж хэлсэн бэ гэхээр та намайг мэдчихэв үү ер нь? Би өнөөдөр таныг өөхөө сэхүү гэдгийг чинь шийддэг эрх мэдэлтэй хүн байна гэж хэлдэг. Есүс түнд юу гэж хариулсан гэж? Танд байгаа эрх мэдэл дээрээс юм аа. Дээрээс өгдөөгүй бол хэн ч эрх мэдэлтэй байх боломжгүй. Тийм учраас та намайг алхад гарын үсэг зурж байгаа нь дээрээс ирж байгаа тогтоолыг л баталж байгаа хэрэг юм а гэсэн утгатай зүйлийг Понти Пилатд хэлдэг. Хамгийн сонирхолтой юм нь тэр хоёрын хоорондох ярианаас гадна юу байсан бэ гэхээр тэр үед Понти Пилат бол Ромыг төлөөлж байсан. Израилийг одоо боолчлолд ороо оруулсан Ромыг төлөөлж байсан. Израиль тэр үед Ромын дарлалд дор байсан. Тиймээс л тэд нар Есүс Христийг шинэ удирдагч болох гэж, шинэ ерөнхийлөгч, шинэ ерөнхий сайдаа болох гэж, шинэ засгийн газрыг түүгээр байгуулах гэж улаан тэмцэж байсан. Тэд нар Понти Пилатыг устгахын тулд Зелот бүлгийнхэн хүртэл гарч ирсэн. Гэтэ юу гэж тэд нар Понти Пилатыг эсэргүүцээ зогсохгүй. Понти Пилат хэлдэг штэ. Энэ хүнд ямар ч гим алгаа би энэ үнийг цаазалмааргүй байна гэсэн. Тэгэхээр тэд нар бүгд одоо бид монголчууд бид нар Сүхбаатарын талбай дээрээ очиж жагссан. Цаазал, цовдол гэж. Тэгээ Понти Пилат за одоо өмнө самуун гарвал бүү хар яшиг юм да. За цовдлохоос гээд гарын үсгээ зурсан. Гэтэл тэд нар нөгөө хаан болох гэж байсан Есүсийг цовдлсон. Би танд юу гэж хэлэх гээд байна гэхээр бидний асуудал бол өнөөдөр хэн бидний
ерөнхийлөгч болсон, хэн бидний ерөнхий сайд болсонд огт байгаа юм биш. Бидний асуудал бол тэрслээр дүүрэн гинт зүрх сэтгэлд маань л байгаад байгаа. Хинч гарч ирсэн тэрслэн. Хинч. Тэд нар өөрсдийг нь дарж байгаа Ромыг төлөөлсөн Понти Пилатыг эсэргүүцсэн шигэ хаадын хаан эзэдийн эзэн өөрсдийг нь эдгэж, чөлөөлж, бүгч дөрөөс нь салгаж, өвчнөөс нь салгаж, ам оруулж исэн амийн хааныг хүртэл алгасан байхгүй. Тэд нар хүнийг ч эсэргүүцсэн, тэд нар бурхныг ч эсэргүүцсэн. Өнөөдөр би Facebook дээр явж байгаа хэрүүл маргааныг харахтаа би тэгж л боддог. Хамгийн амар намайг уйлуулдаг юм нь юу вэ гэхээр нөгөө амьд бурхныг таньсан хүмүүс нь яг нөгөө дэлхийн хүмүүстэйгээ адилхан явж байгаа байхгүй. Тэгэл би таны 3 дахь өдөр хаана байгаад байна л гэж асуугаад байгаа. Тэр их багтарсан уур хилэн, тэр их багтарсан буруутгал, тэр их багтарсан шүүмжлэлээ та яагаад 3 дахь өдөр гаргаж болохгүй гэж. Биднэрт өөр ДНК байгаа шүү дээ. Биднэрт бэлхэн мань байгаа шүү дээ. Таны амьдралыг оронгоор нь өөрчилсөн бурхан байгаа шүү дээ бидэнд. Яагаад бид нар тэр хүмүүстэй адилхан ажиллах ёстой гэж? Огт адилгүй бид нар тэдэнтэй. Бид нар огтх ч адилгүй. Бидэнд адилхан юу ч байхгүй. Бид нар гомдол хорсол уур хилэндээ болоод сохрох аюултай. Яг израильчууд тэр үед Понти Пилатыг харах нүдгүй байсан, Есүсийг ч харах нүдгүй байсан шигэ. Тэднэрт сайн засаглалыг ч тэд нар харахгүй байсан, тэд нар муу засаглалыг ч харахгүй байсан. Тэднэрт зүгээр л үзэн ядалт уур хилэн хорсол байсан. Өнөөдөр яг л адилхан шүү дээ. Яг адилхан. Хинч гарч ирсэн. Хинч сайн ч хүн гарч ирсэн, муу ч хүн гарч ирсэн. Сүрэг бол цовдлох байхгүй юу? Бид нар өөр хүмүүс. Би л өөр. Би адилхан байхыг хүсэхгүй байна. Адилхан дуурахыг, адилхан хашгирахыг, адилхан ярихыг, адилхан шунахыг, адилхан тачаатахыг, адилхан мөрөөдөхийг, адилхан хүсхийг би хүсэхгүй байна. Яг л би шинэ бүтээл, би өөр хүн байхгүй. Би өөр гарал, би өөр төрөл. За цаашаа гаръя. Зөвхт байдлын төлөө өлсөж цангагч хүмүүс өрөөлтэй учран тэд хангалуун байх болно. Инэрэнгүү хүмүүс өрөөлтэй учран тэд өршөөл инэрлийг хүртэх болно. Бурхан энд хэнийг яриад байна? Юу ч болж исэн. Корона цар тахал дэгдэж байсан ч. Аимшигтай шийдвэр гарч исэн ч. Бид нар 24-48 гэртээ хоригдож байсан ч. Эсвэл бүх хорио тавигдаад бид нар адуу машиг дуртай газар руугаа тэнүүчилж найр хорим хийж байсан ч. Бид нар зөвийг үйлдэхэ болох ёсгүй. Тим ДНК-г хүлээж авсан байхгүй. Бид нар зөвийг үйлдэхдээ төвчээртэйгээр үйлдсэн хэвээрээ байх ёстой. Ямар хэцүү байсан ч хамаагүй. Инэрэнгүү байна гэж юу хэлнэ вэ? Бурхны нэр төрийг хамгаалж түүний нэрэнд сэр суулгахгүйгээр амьдрал минь юу ч болж исэн түүний нэрэнд инэрэнгүү хандахыг хэлээд байгаа байхгүй. Бид нар яшт амьдралд нь юм болохоо явангууд хамгийн түрүүнд бурхныг буруутгадаг. Яг л бурхан хизээч өөрийгөө өмгөөлж намайг алгаддаггүй учраас. Та яагаад надад ийм тохиолдохыг зөвшөөрж байгаа? Та яагаад миний нөхрийг аварчиж болдгүй? Та яагаад надад ийм байшин өгчөж болдгүй? Би танд өчнөө итгэсэн. Би сүмд чинь явсан. Та сайн бурхан гэдэг хаана байгаа юм? Бурхан ба сайн биш. Бид нар түүнд инэрэнгүү хандаж яагаад болдгүй? Тэр надад ямар инэрэнгүү байдаг вүлээ? Бид нар түүний нэр төрийг сэвдүүлэхгүй байхын төлөө яагаад бид нар зүтгэж болдгүй? Миний амьдралд эсэн бусын тохиолдож байна. Гэтэ энэ бурхан муу учраас огт биш. Зүгээр л би дэлхий дээр амьдарч байгаа учраас. Зүгээр л би зовлон шаналлаар дүүрэн харанхуй ертөнцид амьдардаг учраас. Үхлийн сүүдэр тулсан хөндөд би алхдаг учраас. Түүнээс энэ түүний ариун нэртэй түүний сайн сайхан миний эсрэг болсон учраас огтоосоо биш. Яагаад бид нар ингэж амьдарч болохгүй гэж? Ингэж амьдарч болно яагаад ДНК нь бидэнд байна. Уулан дээр суугаад Есүсийг ярьж явах яг тэр цаг үед бол энэ ДНК хараахан тэдний дотор ороогүй байсан. Харин би ийм болох болно гэдгийг Есүс тэдэнд хэлж өгч ирсэн юм аа.
Зүрхэн дотроо цэвэр ариун байгч хүмүүс ерөөлтэй юу? Бурхны өмнө цэвэр зүрхээр ойртогчд ерөөлтэй юу? Цэвэр зүрхээр ойртвол чи намайг харнаа л гэдэг байгаа байхгүй Бурхан. Яг л тэр ариун учраас бид нар зүрхэн дотроо өмхийрсэн, ялцарсан хандлага, бохир, бодзор бүхнийг тээчээд та надад харагдах ёстой гэж түүнийг давшилж болохгүй шүү. Зүрхийг мань цэвэрлэхийн тулд Бурхны өмнө цэвэр зүрхтэй зогсоож улмаар бидэнд түүнийг харах нүдийг нээж өгөхийн тулд ариун сүнс та бүдэрийн дотор амьдарж байгаа бөгөөд бидний зүрх цэвэр байж Бурхныг харах боломжтой ариун сүнсний миний дотор амьдарж байгаа амьдралын улмаас. Тийм л учраас бид нар аашилж авирлж байгаадаа, биеэ хэрхэн авч явж байгаадаа, бусдад хэрхэн хандаж байгаадаа, Бурхны өмнө ямар зүрхтэй зогсож байгаадаа анхаарах хэрэгтэй. Учир нь Бурхан бол ариун. Бид нар өмхий үнрээрээ, өмхий хандлагаараа, бузар байдлаараа бид нар түүний ариун оршихуйг цааш нь түлхэх ёсгүй. Учир нь та хоёр Христийг хүлээж аваад түүний дотор шинэ бүтээл болсон. Бидэнд шинэ ДНК байна. Бид нар шинэ төрөл бий болсон, шинэ төрлийн хүмүүс. Бид нар шинэ орчинд амьдрах ёстой. Амар тайвныг тогтоогч хүмүүс ерөөлтэй юу? Учир нь тэд нар Бурхны хөвгүүд гэж нэрлэгдэх болно гэж. Амар тайвныг бид нар штэ хамгийн түрүүнд Бурхантай амар тайван амьдарч сурах ёстой. Ахын дүүсээ би танаас үнэхээр үүнийг гуйж. Би өөрөө энийг туулсан хүний хувьд Бурхан бидэрийн хооронд санал зөрөлдөөн байх үед, Бурхантай би санал нийлэхгүй маргалдах үед, Бурханы бодлыг би хүлээн зөвшөөрөхгүй тэрсэлж явах үед ямар ч амар тайван байхгүй. Есүс хэлдэг, миний хэлж байгаа зүйл бол миний бодол санаагаас биш. Миний хийж байгаа зүйл бол би зүгээр хийхийг хүссэн учраас биш. Харин би эцгийгээ хараад, хийж байгаа ажлыг хараад, би яг тэрийг нь л хийдэг. Би ярьж байгааг нь хараад, би яг л тэгж ярьдаг. Ямар бүр 100%, 200, 300% санал нийлэмж байгаа байхгүй. Би өнөөдөр тань руу номлож байхад та хүлээж авах учиртай. Энд чинь таны Бурхантай тогтоох амар тайвны чинь эхлэл. Би Бурхантай амар тайван байдаг, харин Сувдагийн номлолтой бол би санал нийлэхгүй байна. Гэх боломжгүй. Яг би түүнээс хүлээж авснаа л танд дамжуулдаг. Хатууч нь үү, зөөлөн ч үү, ямар ч бай. Бид нар түүнтэй санаа нийлэхгүй бол бид нар хинтэй ч санаа нийлэхгүй. Бид нар түүнтэй санаа нийлж эхлэх юм бол бид нар хинтэй ч санаа нийлэх бөгөөд бид нар дайснаач хайрлж чадна, нэг хацрыг маань алгадахад нөгөө хацраач тавьж өгч чадна. Хамгийн эхлээд тэр байхгүй да. Энэ бүхэн чинь Бурхан бид хоёрын хооронд болж өрнөх ёстой. Тийм л учраас тэгхийн тулд, тийм харилцаа тогтохын тулд бид Христэд итгэсэн бөгөөд Христ дотор шинэ бүтээл болж хуучин юмсан өнгөрч харагтун шинэ болжээ гэж хэлээд байгаа байхгүй. Та өдөрийн хувьд бол боломжтой хэрэг та зүрхнээсээ Христийг хүлээж авсан бол дүр эсгсэн бол та дахиад Христийг зүрхнээсээ хүлээж ав. Оройтойгоо юу ч оройтойгоо. Тэгэхээр Есүс Христ шин ДНК-га танилцуулж исэн бөгөөд Паул үүнийг бодтойгоор өөрийнхөө биедээр хүлээж аваад харагтун хуучин юмсан өнгөрч шинэ болсон байж шүү дээ. Бид нэр Христ дотор шинэ хүмүүс, шинэ бүтээл. Одоо намайг хуучин Паулаар, хуучин Сувдагаар, хуучин Туяагаар, хуучин оюунаагаар харах боломж Бурхан тэгж харахгүй байна. Бид нар л хараад байна. Яагаад гэвэл бид нар юу хүлээж авснаа мэдэхгүй байна. Ариун сүнс миний дотор эрчимч болтгоо, таны дотор эрчимч болтгоо. Миний дараагийн ярих зүйл юу вэ гэхээр тэгвэл энэ шинэ бүтээл Бурхан яаж хүнээ шинээр бүтээдэг юм бэ гэж. Тэр нэгэнд төрүүлээд авсан. Төрөлт бол зүгээр гар эмчтэй л бий болсон ш. Та хоёр Христийг хүлээж авах гэж тарчлааг байхгүй. Есүс Христийг хүлээж авлаа, би та миний амьдралын эзэн болооч гэсэн. Тэгэл болцсон. Би дахин төрсөн гэсэн үг. Ариун сүнс миний дотор амьдардаг. Ариун сүнс намайг өдөр болгон өсгөж бойжуулдаг. Дараагийн алхам юу вэ гэхээр бидний одоо түрүүний миний хэлдэг
Бурхан та нарын дотор эхлүүлсэн ажлаа Христ Есүсийг ирэх өдрийг хүртэл төгс төгөлдөр болгоно гэдэгт би итгэж байна гэж хэлсэн Паулийн захидал байхгүй юу? Үйл явц. Би нэг удаа номлохдоо та нарт хэлжсэн. Есүс дагалдагч нарыг завинд суулгаад нөгөө эрэг рүү явуулдаг. Би цагаа харах хэрэгтэй. Цаг хараад. Нөгөө эрэг рүү явуулдаг. Замд нь шуурга таардаг. Есүс усан дээгүүр алхаад дагалдагч нар руу явж очдог. Дагалдагч нар айдаг, бөөнлөн болдог. Яг үнэндээ дагалдагч нарын хувьд нөгөө эрэг зорилго нь байсан. Яаж ижгаал нөгөө эрэг дээр гарах. Түүнээс тэр дунд яаж хашгирж, айсан даавалж, би бинийгээ хараад зүхэж, хүн чанараа уландаа гიშгэж, би бинийгээ завнаас түлхэж унгааж исэн ч хамаагүй нөгөө эрэг дээр гарах нь зорилго байсан. Гэхдээ дагалдагч нар тэгээргүйлдэ би зүгээр л одоо жоохон давсалж гэх юм уу да танд ярьж байна гэсэн үг. Бурхны үгийг давсалж болохгүй шүү гэхдээ. Бид нар заримдаа зорилготой хүрэхин тулд улаардаг. Би саяхан тохиолдсон нэг зүйлийг танд яриа. Тэгвэл илүү танд ойлгомжтой болно. Багийн дээр одоо байшин одоо хаус барихаар эхэлсэн байгаа. Яг үндэ битээр ч эхлэв үл дээ. Манай маа маань одоо зоригжуулаад одоо ямар ч хэлсэн хэдүүлээ энэ жил сайхан том байшин барина гэд эхэлсэн ба. Тэгээд хэдхэн хоногийн өмнө манай цемент дууслаа. Тэгээ нэг шуудаа цемент үлдсэн байхгүй. Тэгээд бид нэр өглөө нь хурж ирээд за нэг шуудаа цемент байна. Нэг шуудаа цементчтэй ер нь бол ажил биш шүү дээ. Тэгэхээр ер нь өнөөдөр ажиллах хэрэг байна уу гэж хоорондоо ярилцсан. Тэгээ бид нар дараад нь юу гэсэн бэ гэхээр за ер нь бол ажиллая. Нэг шуудаа цемент гэдэг чинь бас л ажил шүү. Тэгэхээр хэдүүл ямар ч хэлсэн нэг шуудаа цементтэй хайрхтайгаа нийлүүлж зураад тэгээд одоо багнуудаа үргэлжлүүлээд барья. Одоо бол хашааны юмд баг нь босч байгаа байхгүй юу? Багнаа үргэлжлүүлж барья гэсэн. Тэгээд бид нар барьсан, дөрвөлээ ажиллаж исэн. Багийн хоёр, манай баг хүү, тэгээд том хүү маань, Тамира маань. Ингээд бид дөрөв ажилласан маа. Тэгээд бид нар ажиллаад орой 7 хагас гэхэд нэг шуудаа цементийг дуусгаж барсан байгаа. Туйлын баяр хөөртэй юр бусын амар амгалан дотор бид нар тэр өдөр ажилласан. Хаашаач яарах хэрэггүй, санаа зовх хэрэггүй, одоо яана ганцхан шуудаа цементтэй одоо яах вэ гэж. Тэгэхэд бурхан надад юу гэж хэлсэн гэж. Маргааш өглөө нь би өглөө босоод Библийг аваад уншдаг. Энэ миний хамгийн жаргалтай цаг. Аавынхаа мэрэгэн ухааныг сонсож, түүний ухааных нь ундргаа сууж, түүний хэн болохыг таньж өглөө эхлэнэ гэдэг бол миний зүгээр жаргал байдаг. Тэгээ тэр өглөө бурхан надад юу гэж хэлсэн бэ гэхээр миний охин юунд ч гэдэг санаа зов. Зүгээр л чи өөрөө хийж чадах зүйлийг үлдсэнийг нь аав нь хийн. Үлдсэнийг би хийн. Миний хөө зүгээр юу хийж чадах тэрийг хий. Тэгэл би бодсон. За тэмдээд өнөөдөр очиод би хоол хийн. Ажил хийж байгаа хүмүүстээ хоол хийж өгнө. 5 шуудаа цементээ худалдаж авна. Юу л би чадах байна тэрийг л хий. Надад чадах юм байна, чадахгүй юм бүр их байгаа. Тэрийг аав минь мэдж байгаа. Тийм учраас би нэгхэн шуудаа цементтэй, 5хан шуудаа цементээр чи юу хийж чадах юм атгын хийх орно. Баярлалаа аваа. Өнөөдөр нэг шуудаа цемент шүү дээ. Би энэгээр ажиллаа хийе гэн. Ажиллаа хийтэл маргааш нь 5 шуудаа цементтэй болсон. Надад энэ ажил бүр өдрөөс өдөр таалагдаад байгаа шүү дээ. Үүнчлэн Бурхны зорилго бол дууссан байшинг харах биш. Бурхны зорилго бол өдөр болгон тэр байшинг барьж хахад миний хандлага ямар байх вэ? Би өдөр болгон юу хийх вэ? Өдөр болгон би ямар зүрх сэтгэлтэйгээр тэр ажилд оролцох вэ гэдэг чинь Бурхны зорилго. Миний зорилго бол магадгүй би хүний зорилго бол одоо бол би Бурхны зорилготой санаа нийлсэн. Надад миний зорилго сонирм биш. Хүний зорилго бол өөр. Яаж хулгайлаач болохноо бан золж ирж гаад тест зээлээч болохноо одоо цемент авч байгаа л яаж хийж байгаа л муухай сайхан чамаагүй нэг байшин барих.
Тэгээ тэр дунд бид нэр алингаа алдна. Хүн чанараа ген, хэрэлдэн, муудалцсан, барилцаж аван, заамталцсан, тийм ээ. Ста болич юм энэ ста энэ байшин гэж барихгүй гэж гүйж давхина. Би бэштэй ариун сүнс намайг шинэ бүтээлийн дүүрэн байдалд хүргэх гэж өдөр болгон ажиллаж байхад би өөрийгөө тавьж өгөх ёстой байхгүй юу? Муухай аашаа зуурах биш, муухай аашаа тавьж өгөх ёстой. Хорон санаагаа тавьж өгөх ёстой. Шунлаа тавьж өгөх ёстой. Ямар жаргалтай ажиллана гэж та. Үнэхээр бидэнд хийж чадах юм маш бага бий. Гэхдээ л хангалттай тэр өдөртөө хангалттай. Маргаашийн төлөө санаа зовоод ах юм ямар шаардлагагүй. Тэр өдрийг та яаж өнгөрөөнө? Маргаашиг яг тэгж эхлүүлж байгаа байхгүй. Тэгэхээр шинэ бүтээл төрсөн. Бид нар бол төрсөн шүү дээ. Шинэ бүтээл өсөж бурхны биш дээ. Шинэ бүтээлээ хүмүүжүүлж байгаа арга нь өдөр болгоны ажиллагаа байдаг юм аа л гэж би хэлэх гээд байгаа юм. Өдөр болгоны. Өчигдөр өглөө маш сонирхолтой юм бас. Өглөө босоод би дансандаа 30 мянган төгрөгтэй байсан. Надад охин маань өгсөн. Тэгээ 30 цалин буух болоогүй учраас би 30 мянган төгрөгөөр хоол хүнс авах хэрэгтэй. Манай хоол хүнс дууссан байсан. 30 мянган төгрөгөө аваа карта 30 мянган төгрөгтэй карта аваад би дэлгүүр орсон. Тэгээд би ямар ч хэлсэн юу яа. ATM-с 30 мянга аваадах гээд ATM-с мөнгө авах гэсэн чинь миний мөнгө гарч ирэхгүй байсан юу? Яагаад гарч ирэхгүй байсан бөөм үед. Тэгээ би яана одоо ингээд уул нэг 30 мянгаар нэг хоол унд талах мал авчи гэж бодсон чи одоо ингээд мөнгө гарч ирдгүй би одоо яах вэ гэж бодоод нэлээд урваагаад дэлгүүрээс гарч ирлээ. Тэнгүүтээ би өөртөө хэлсэн байхгүй юу? Гүйгүй. Миний бурхан эцэг үнэхээр надад санаа битгий зов гэж хэлсэн. Би санаа зовхгүй. Тэгэл 9 бусын бодол хөрж байгаа байхгүй гэж. Тэгэл өдрийнхөө талхыг авч чадахгүй байшин байрна гэд юу их санаатай ингээл одоо олон бодол гарч би үгүй би ингэж санаа зовж би ийм хэрэггүй юм бодохгүй. Энэ угаасаа миний бодол биш учраас би Есүс Христийн нэрээр энэ бодлуудыг би олзолж байна. Чи миний бодол биш би ингэж бодохгүй. Гарч ирэхгүй л байгаа үз яадгийн. Юу л болов гэж тээ. Тэгээ би гэхдээ хурж ирээд багийнаас мөнгө аваад дахиад дэлгүүр ороод талмалх аваад хүрээд ирсэн. Тэгтэл миний дансанд мөнгө ороод ирсэн байсан. Тэгээ мөн отгоо хоёр та хоёрт амралтын мөнгө гэж өгж байгаа маа гэхэд би юутай их баярлсан гэж. Бурхан биднийг өдөр болгон санаа зовнилоос ангид амьдрахыг заадаг юм аа. Бурхан өдөр болгон биднийг өөрт нь талархаж, өөрт нь баярлаж, өөрийнх нь өгсөн бүхнээс таашаал авч, яг тэр мөчтөө тойпо урж байгаа бол тэрнээсээ таашаал авч, байшин барьж байгаа хүмүүст хоол хийж байгаа бол тэрнээсээ таашаал авч, газар худалдаж авсан бол тэрнээсээ таашаал авч, ач зээгээ зугаацуулж байгаа бол тэднээсээ таашаал авч, яг одоо юу хийж гэн, яг одоо юугаар амьдарч гэн тэрнээсээ таашаал авч, тэр бүхний их ундраг болсон эцэг бурхандаа талархаж амьдрахыг тэр бидэнд заадаг юм аа. Өдөр болгон, минут, секунд, цаг болгонд тэр бидэнд өнгөрч байгаа мөч болгон ч маш үнцэнтэй шүү гэдгийг мэдүүлж амьдрдаг. Нэг ухаантай хүн хэлсэн юм аа саяхан. Цаг бол бурхнаас өгсөн бэлэг гэж. Чи тэр цагийг ууралж уцаарлаад, хэрэлдээд, уйлаад, гашуудаад, майлаад, үсээ зулгаагаад өнгөрөөж болно. Бэлэг хിവэрээ л байна тэр үед чинь цаг. Эсвэл тэр бэлгийг баяр хөөрөлтэй, илүү үр дүнтэй, илүү тайван амгалан, илүү өгөөжтэй өнгөрөөж бас болно. Яаж өнгөрөөж болно. Бэлэг юм чинь бурхан буцааж авахгүй шүү дээ. Тэгэхээр шинэ бүтээлээ бурхан өдөр болгон бүтээж амьдардаг гэж хэлэх гээд байгаа байхгүй юу? Өдөр болгон бид нар өдөр болгон ямар нэгэн сонголтыг хийх хэрэгтэй болдог. Өдөр болгон бүр томч вэ, жижигч вэ.
Бид нар үүнийг баяр хөөртэйгээр сонголт хийж гэнэ үү, буруу сонголт хийж гэнэ үү, атаа житөөний улмаас өдөр болгол бидний дотор байгаа юмс ингэж өнгөчгдөж байдаг. Эн чинь бурхан хүнээ шинэ бүтээлээ хүмүүжүүлж өсгөж өндийлгэж байна л гэж та ойлгох ёстой. Хайрт аваа би танд үнэхээр талархаж байна. Өдөр болгон та миний амьдралын хамгийн жижиг сажиг зүйл, хамгийн үл анзаарагдсан зүйл рүү хүртэл та орж ирж, та намайг Христ Есүс дотор, миний дотор Христ Есүсээр дамжуулаад миний дотор ихэлсэн бүхнээ төгс төгөлдөр болгохоор ажиллаж байгааг би мэдэрдэг. Та намайг миний өмнө олон сонголтуудыг тавьж зөвийг сонгохыг та өдөр болгон заадаг. Миний өмнө та олон асуудлуудыг авчирч та амар тайвнаар тэр асуудлуудыг шийдэх амар тайвны их тайвнаа хангаж өгдөг. Таны юр бусын хүмүүжилд би талархаж байна. Юр бусын хангамж, юр бусын хөдөлгөөнд би талархаж байна. Та хотын сүмийн ах дүүсийн манд дунд ч гэсэн мөн ингэж ажиллаж байгаа гэдэгт би ерөөсөө эргэлзэхгүй байна. Та бас бидний залбирлаа өргөдөг олон эрэгтэй эмэгтэй хүмүүсийн өдөр тутмын амьдралд ч ингэж ажилладаг. Би бүр бат итгэж байна. Тийм учраас би танд талархлаа өргөж байна. Та бүтээлээ Есүс Христэд өөрийгөө зориулсан гал шиг зүтгэлтэй оч готорсон шинэ бүтээлээ гаргаж авнаа л гэсэн бол та гаргаж авна. Үүнд хинч саад болж чадахгүй. Тэр тусмаа диавол энэ үндэстэн оронгоор нэргүүлэх оюун санаа, ёс суртахуун, сэтгэл зүй бүх талаар нь тесрэлт хийх тэр шинэ үеийнхэн төрөн гарч байгаамаа. Харагтун хуучин юмс нь өнгөрчээ. Бүгд шинэ болсон байна. Амен.